Сайн байна уу? Дэлхийн улс орнууд хамтдаа хэлэлцэн дараагийн 15 жилд хэрэгжүүлэх хүчлийн хөтөлбөрөө тодорхойлоогүй. 2015 оны 9-р сарын 25-ны өдөр Нэгдсэн үндэсний байгууллагын гишүүн Дэлхийн 193 орны удирдагчид нэгэн дор цуглан хүн төрөлхтний хөшлийн 17 шин зорилтыг биелүүлэхээр тунхаглан баталлаа. Бид бүгдийн өөрсдөө сонгосон хүн бүхний амьдрал хамааралтай хөшлийн зорилтуудтай хүрэхэд миний таны хүн бүрийн оролцоо хэрэгтэй. Доктортай хөшлийн зорилтууд нь бидний хүсэл тэмүүлэл, бидний итгэл найдвар, бидний ирээдүй. 2030 он гэхээр бид ийм их зүйл амжилтыг хүсэж байна. Дэлхий даяараа өлсгөлөн ядуурлыг үгүй хий. Ээжүүд өглөө босоод хүүхдүүддээ юу идүүлэх хүлээ гэж зовхгүй болно. Хүүхэд багчууд ахмад үеийнхэн бид нар бүгдээрээ эрүүл мэндийн чанартай үйлчлэгийг авах нөхцөл бүрднэ. Хүүхэд залуучууд чанартай боловсрал эзэмшиж мэдлэг ур чадвараа сайн сайхан амьдралынхаа төлөө зориулах өргөн боломж бүрдэнэ. Охид эмэгтэйчүүд хүн бүр аливаа хүч төрхийллээс ангид байж гендерийн тэгш байдал тогтсон нийгэмд амьдрна. Хүүхэд бүр цэцэрлэг сургууль дээрээ хүн бүр гэртээ ажил дээрээ цэвэр баталгаатай ундны усыг хэрэглэж ая тухтай ариун цэврийн орчинтой болно. Айлх албан газар үйлдвэрүүдэд хямд найтвартай тогтвортой орчин үеийн байгальтай халгүй сэргээх эрчим хүчийг хэрэглэнэ. Инснээр бид нар их дэлхий болон агаар мандалтай хор хөндөл учруулахгүй байж чадна. Найдвартай дэд бүтэц, хүртээмжтэй, тогтвортой ажилтрыг хөгжүүлж, шинэлэг санаачлал, инновацыг дэмжинэ. Улс орнуудын дотооддох болон улс хоорондын тэгш бус байдлыг багасгах. Иргэдтэй ээлтэй хот суурин газрууд олширч, аюулгүй амар тайван амьдрах нөхцөл бүрднэ. Хүн бүр ухамсартай хариуцлагатай хэрэглэгийг эрхэмлдэг болно. Уур амьсгалын өөрчлөлтийн сөрөг үр дагаврыг бууруулахын төлөө шийдвэртэй алхам хийнэ. Аймад, ургамал, ан амтныг устгаас сэргийлж, хайрлаж, хамгаалж сурна. Дэлхийн экологийн систем, гол мөрөн, нуур далай, тэнгисийн нөөцийг зохистой хамгаална. Байгаль дэлхийн газар нутгаа нөхөн сэргийж, цөлжилтийг зогсооно. Газар сайгүй тайван амгалан байж, хүн бүхэн бие сэтгэлээрээ оролцсон үнэн шударга, ёс журамд нийгэм зохицуулж хариуцлагатай засаглал бэхжинэ. Хөгжлийн төлөөх дэлхийн нийтийн түншлэл эрчимтэй өрнөж, харилцан ашигтай хамтын ажиллагааг үр дүнтэй хэрэгжүүлнэ. Доктортой хөгжлийн зорилтод хүрэхэд миний таны хүн бүрийн дэмжлэг хэрэгтэй байна. Ядуурлыг бүр мэс устгах цорын ганц сонголт. Мөн уур амьсгалын өөрчлөлтийг даван туулахад шийдвэрлэх үе. Ирээдүйг сайхнаар бүтээх боломж бидний гарт байна. Доктортой хөгжлийн зорилтуудыг түүхэнд бичигдгүүлсээр хамсаа илүүлсэй. Энэ мэдээллийг энэ мэдээллийг цааш нь түгээцгээе. Цааш нь түгээгээрэй. Бусдад та түгээцгээе. Цааш нь түгээгээрэй. Цааш нь түгээгээрэй. Цааш нь түгээцгээе.